Шинжлэх ухаан таны мэдхүйн од мөндөр суваг үзэг сонсогчид та бүхэндээ сайн сайхныг хүсэн мэдчилж байна. Хотын түүх нэвтрүүлэг эхлэхэд бэлэн боллоо. Та бүхэн нэвтрүүлгээ NTV телевиз болон од мөндөр радио 83.3 107 гэсэн хос толгойноор хүлээн авч сонсож байна. Энэ удаагийн нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар үрждэг сар хуримтлалын хадгалын үрээтэй худалдаа хөгжлийн банк, за мөн өдөр бүр шинэ үрээтэй төлөөшөө хамтран ажиллаж байна. За студид хөтлөгч Амар Санаа Цэнгэл аяр нар ажиллаж байна. Өнөөдрийн сэдэв бол уран зургаас дахин амилсан Варшав. За өдрийн мэндэ. Өдрийн мэндэ. За ингээд Варшав гэдэг хотын тухай ярих болсон байна. Тэгээд Варшав хотод бас очих хувь тавилан зохиолдсон боловч өөрийнхөө ярих байгаа түүхийнхаа аль ч гудамжаар нь явж үзээгүй бас тал байгаа. Яг л Варшавт орой очиод хоноод өглөө эрт богоон цогод яваад өгсөн. Шүний Варшавыг л харсан юм те. Нэг хоёр гудамжаар яваал тэгэл багзаал хүртэл яваад. За тэгээ Варшава гэдэг одоо хот бол Варшав гэдэг хот бол Висла гэж мөрөн байдаг. Вистулаач гэж нэрлэдэг. Вислу голын ирэг дээр жижигхэн одоо загасчдын суурин газар байсан ер нь лаанханда. Тэгээ одоо Варшав гэдэг нэрийг нь бас тайлбарлах гэж үзье. Тэгээ түүхчдийн нэгэн таамаг төвшүүлсний дагуу бол Варшав гэдэг бол Варшавын харьяаны буюу Варшид харьяалагддаг гэсэн санаа. Тэгэхээр Варшийн тосгон ч юм уу тиймэрхүү хоттой байсан гэж одоо тайлбарлаж байгаа тал байгаа. Энэ Польшийн эртний Польшийн нэр баггүй. Польш хэлэнд ирэх. Польш хүний нэр баг эрэгтэй хүний. Энэ нь юу гэсэгээр Варцислав гэдэг нэртэй хүний богиносгосон нэр болох Варц баггүй. Тэр Варцын тосгон гэсэн санаа явдаг. Тэгээ Вроцлав гэдэг нэртэй холбоотой. Вроцлавыг богиносгосон гэсэн. Тэгэхээр ер нь бол их сонирхолтой нь болохоор Польшийн олон хотууд Ава гэдэг одоо энэ Варшава гэдэг төгсгөл бол одоо Польшийн хотуудад бараг байдаг төгсгөл байхгүй. Ихэнх хотууд нь хэрвээ мэдэх бол одоо Польшийн хотууд гэх юм бол одоо Ово гэж төгсдөг байхгүй юу? Петрков, Адамов, Краков, Ярослав гэдэг хотууд нь төгсдөг. Тэгсэн чинь ганцхан нэг энэ хот бүр ядж яхад нийслэл нь бүр уламжлал Польшийн нэрнээс өөрөөр төгсгөлтэй байдаг сонирхолтой бас түүх байдаг. Тэгээ ардын үед бас одоо Варшав хотын үүсэл гарлын талаар домог гэж байдаг штэ. За одоо Мандаа Улаанбаатар очсон бас нэг өөрийн үүсэн домогтой ууш тэр шиг домогоор бол хотын нэрийг Варш ба Сава гэж хоёр хүний нэрээс гаралтай гэж үздэг юм байна. За тэгээд энэ юм лусын тагин багинтай түүхөө. Тийм нөгөө домгийн одоо нэг хэд хэдэн хувилбар байдгаас ерөнхийдөө нэг хувилбар нэг сонирхолтой хувилбар болохоор юу гэхээр Сава гэдэг нь тэр Висла гэдэг мөр Вистула гэдэг мөрөн дотор байдаг лусын тагин байгаа. Тэгээд загасчин Варш түүнд сэтгэл алдарн дурлсан учраас Варшава буюу Варшав гэдэг нэр гарсан гэж бас үздэг тал байдаг. За ямар ч гэсэн одоо яг албан ёсоор одоо алдан бичиг тэмдэглэл одоо юу юм бичиг загтал ярилцсан дээр бол Место Столице Варшава гэж нэрлэдэг. Одоо нийслэл хот Варшав гэж бас бичдэг юм байна. Яг одоо албан бичиг нэрээ. За ингээд одоо мэдээж хэрэг Москвич гэж үг гэдэг шүү дээ. Тийм. Машин байдаг үедээ тэр чинь Москвагийн иргэн гэсэн үг байхгүй юу? Одоо Москвагийн хүн гэсэн үг байхгүй. Тэрэн шиг Варшавын одоо хүнийг бол Варшавын буюу одоо Польш хэлээр Варшавик. Варшавын гэж эрэгтэйг нэрлээд эмэгтэй нь болохоор Варшавянка гэж нэрлээд олон нандаар болохоор Варшавци гэж нэрлэдэг. Тэгээ Варшавяне гэж бас нэрлэдэг юм Польш хэлэндээ. За ингээд одоо Польшид очих юм бол эрэгтэйг нь бол Варшавянка, эрэгтэйг нь Варшавиц гэж нэрлэх нь шүү. Хөөе Варшавиц гэх юм бол эргэж харах нь шүү дээ. За ингээд өөссөн байгуулсан одоо ихэнх үедээ 1300-аас 1800 онд бол одоо одоогийн Варшавын нутаг дэвсгэр дээр хамгийн анх одоо тэгтэл барьсан суурин газар 9-өөс 10 дугаар зуунд Бродно гэж суурин байгуулагдсан байна. Тэгээ 12-оос 13 дугаар зуунд Яздов гэдэг хоёр юм суурин бэхлэлт барьсан юм. Тэгээ Яздовыг Хрушов аймагуд нь одоо Ван тусууд нь довтлон эзэж нураасны дараа загасчийн жижигхэн тосгон болох тэр Варшава хэмээх газарт нь арай жоох яг одоогийн байгаа Варшава гэдэг газарт нь дахиж шинээр цайз бэхлэлт суурин газар байгуулад Масовия гэж нэрлэдэг тийм одоо Ван тусын Масовын Ван Плоцкийн 2 дугаар Болеслав 1300 оны орчим одоогийн Варшавын хотын үндэсийг тавьсан. Одоо цайзын захиргааны анхны одоо бүхэн баримтч нь 1313 оны үед хамаардаг. Нэгсэндээ Варшав гэдэг цайзын одоо удирдах одоо захиргааны албанаас гаргасан анхны баримтчиг дээр одоо 1313 онд энэ хот цайзын
ийм тэдэн чулуугаар ингээл ирлээ. Энэ цайзын захиргаа тэдэн харуул цэрэг мэрэг гэдэг ингээд түүхэнд бичигдүүлсэн байт. Тэгэхээр 1313 онд бол Варшав гэдэг бэхлэл цайзуул баригдсныг нь энэ түүхэн бичгээр нотлогдд юм байна. Энэний дараа 1390 онд дахиад 80-аад жилийн дараа Гэгийн Йохан буюу Жон гэж нэрлэдэг. Гэгийн Йоханы сүмийг барьж дуусгаснаар Варшавны одоо сүмээ барина гэдэг чинь ер нь тухайн хот их төв болж байгааг илэрхийллээ. Тэгээ Масовия гэж ярьдаг тэр одоо мужи түүхэн мужийн одоо вангуудын нэгэн нийслэл нь болчихсон. Одоо төвлөрдөг. Тэгээд төдөөдгөө 1413 оноос албан ёсоор Масовийн ванд улсын нийслэл болсон. Масовия гэж хэлдэг. Тухайд хотын эдийн засаг голчлон одоо гар урлал хөдөлთა 8-ны татвар толгуурлаж байсан бөгөөд оршин суугчдын тоо ойролцоогоор 4500 орчим байжээ энэ үед. За 4500 ч бас том шүү ер нь бол. Тэр үеийнхээ одоо хэмжээндээ бол тий. 15 дугаар зууны үед бол хүн ам хотын хойд хэрмийг даван нүүж өөрөө өдөрдөх шин дүүрэг. Одоо чинь ингээд хотоосоо нэг дүүрэг гаргаад нүүхээр шин дүүрэг болоод тэрийг өөрөө өдөртдөг гэсэн. Хотыг одоо байгаа хотын бол тэр Мазовын ван ноёдууд өдөртөд өөр суурьшлымтал тэд нар өөрсдөө өдөртдөг дүрмээ тогтоодог гэсэн санаа. Тэгээд шинэ хот гэдэг нэрлсэн байх тэрийг. Хуучин хот шинэ хот гэж хоёр хуваагдсан гэсэн. За үлдсэн хуучин суурь нь хожмоо хуучин хот гэж нэрлэгдэх бас. За ингээд хуучин хот шинэ хот гэж хоёр хуваагдчихсан байна. Хоёр хот хоёул тустай эрх зүйтэй хотын эрх зүйтэй бие даасан зөвлөлтөй хотын зөвлөл гэж байдаг. За шинэ дүүргийн байгуулах болсон гол шалтгаан нь юу вэ гэхээр хот руу шинээр дөрвж ирсэн иргэд болон иргэдийг хуучин хотод амьдрахыг зөвшөөрдөг. Хуучин манай хот гэд. Тэгээд элдвэн зэрэг харамтлаад тэгэхээр тэр хүмүүсийг бас тийш нь зайлуулах хэрэгтэй ч юм уу. Тэгээд эдгээр нь хотын хэрмийн цааталт хойтол руу гараад шинэ суурьшил байгуул амьдарч гисэн. Тэгээд одоо тэр нь голдуу одоо ядууд зүт хүмүүс нь голдуу еврейнүүд байсан. За ингээд хоёр дүүргийн нийгэм санхүүгийн ялгаанаас болж бас 1525 онд баг хэмжээний бас бослог гарч ирсэн хоорондоо. Ер нь тийх байгаа. Одоо шинэ дархан хуучин дархан гэснээр хооронд нь холилдуулахгүй гэж бас хэцүү юм байна. За ингээд 1526 онд 3 дугаар Януш гэдэг хаан гинт нас барснаар одоо Мазовийн мангийн удам тасарсан. Мазовийг одоо ихснэр Польшийн хаан ван өөрийнхөө эзэмшилтэд нэгтгэж авсан. Ингээд Польшийн хаан 1-р Сигизмундийн ихнэр Боно Сфорса гэдэг эмэгтэй байгаа. Энэ эмэгтэй Итали эмэгтэй юм шиг байна. Сфорса гэж байна. Италиас ирсэн хатан хаан бол таах гэдэг шүү дээ. Тэгээ Польшийн хаан 2-р Сигизмундийн ихнэр Боно Сфорса нь Варшавын одоо Польшуудын хяналтанд авахын тулд Мазовийн ванг хордуулсан гэж бас нийтээрээ хардаж сэрдэж үздэг байсан юм. Буруутгадаг байсан. Яг бол тэрийг хөнөөчхөр эзэнгүү болчихно. Эзэнгүү болохоор нутгийг нэгтгэж авна гэсэн санаа юм. Гинет нас барсан юм байна шүү дээ. Тэгээ 1529 онд Варшав анх удаа Польшийн ерөнхий сейм гэж нэрлэдэг. Сейм гэдэг нь парламент гэсэн үг тийм. Хуралдааны төв болоод 1569 оноос сеймийн байнгын парламентын төв болсон. Варшавд хуралддаг гэсэн санаа. Ингээд ирэх үед одоо хот хурдтай өсөж тэлснээр хамгаалалт одоо хотоо хамгаалах бэхлэл чин байгууламжууд нэмж барих шаардлагатай болсноос одоо Барбикан гэж нэрлэгддэг одоо алдартай түүхэн туршилт газар хэрмийг барьсан байна. Тэгээ Италийн алдартай хот төлөвлөгч архитекторуудыг урьж хааны ордон гудамж одоо зах талбай ширхэг шинжилэн зохион байгуулсаар хуучин хот нь нилээд нэг эртний Итали хотын шив шинжтэй болж ирсэн. 1573 онд Варшав нь одоо Варшавын конфедерац гэж нэрлэдэг. Варшавын холбооны нэрийг авч Польш, Литвийн Commonwealth гэж нэрлэдэг тийм. Одоо Британий Commonwealth гэж нэрлэдэг шиг одоо Польш, Литвийн хамтын нөхөрлийн улс гэж одоо улс даяар нь шашин шүтэх, эс шүтэх эрхийг эрчүүлэг албан ёсоор чөлөөт болгож тунхагласан. За энэ Польш, Литвийн одоо хамтын нөхөрлийн улс гэдэг энэ улс 15 дугаар 100, 16 дугаар зуундаа бол үнэхээр Европт бол үнэхээр ноёлж ирсэн. Яг төв Европт бол мундаг улс байсан. Одоо Орос, Герман, Пруссийн хаант улсууд бол Австрийн хаант улс нэлээх одоо үгүй дарамт хялт үзүүлдэг. Нэлээх хүчтэй улс байсан. Энийхээ ч одоо хүчинд нөгөө нэг хөрш зэрэгэлдээ улсууд нь бас ийм хүчтэй улсыг дарж авах гэж тэмцсээр байгаа. Тэрний төгсгөл одоо Польш бас өөрөө тусгаар тогтнолоо хүртэл алдах хэмжээнд очижсэн тохиол байх. Түүх хатга ашиг түүх байдаг. Ямар ч байсан нөгөө далавчтай гэж хэлдэг даа нэг юм далавчтай гусаарууд гэж нэрлэдэг морин цэргүүд. Тэрүүгээр их алдартай. Европт одоо төв Европын хамгийн мундаг морин цэргийтэй одоо улс бол Польш, Литвийн одоо хамтын нөхөрлөлийн улс байсан гэвэл байсан. За энэ үед Польшийн нийслэл нь Краковд, Литвийн нийслэл нь Вильнюс гэж хотод байсан. Энэ хоёрын дунд
хоёр одоо улс ингээд хоорондоо хамтын нөхөрлөө одод холбоотон болцсон ингээд байж байгаа үед дунд нь Варшав яг тэр төв зэгтнэ гэдэгс энэ хоёрын Литвийн нийслэл Вильнюс, Польшийн нийслэл Краков хоёрын дунд тэр хоёрын дунд. Тэгээд энэ хоёр талаас уулздаг Варшавт уулздаг гэсэн мал таарч байгаа. Ашигтай баярлалт. За тэгээд одоо 1596 онд 3 дугаар Сигизмунд гэдэг хаан Ваза хаан ордноо Варшавч хилжүүлснээр хамтын нөхрөлийн улсын болон Польшийн хааны титэн буюу хааны ордны аль биесийн нийслэл болж ирсэн. Варшав. Үүний дараа жилүүдэд хот өмнөх болон өмнө зүгт болон баруун тийшээ өргөжин тэлж хит хитэн бие даасан дүүргүүд одоо юридика гэж нэрлэдэг байгаа. Нэмж үүссэн. Эдгээрийг нь одоо тухайн дүүргийг үүсгэн байгуулсан ноёд язгууртууд өөрийнхөө дүрмээрээ удирддаг гэсэн. За 1655-аас 58 оны хооронд Варшавыг одоо Швед, Бранденбург, Трансильваны одоо эвслийн цэргүүд бүсэлж эзэлж дээрэмдчихсэн. За ингээд 1700-аас 1721 онд ер нь бол одоо их умардын дайн гэж нэрлэдэг одоо шведүүдтэйсэн дайны явцад ч гэснээр Варшав өөрийг нь эзэлсэн төрөмгийлэгчдэд одоо гадны төрөмгийлэгчд их хэмжээний алав говчор төлөхөд хүрч ирсэн. Хотыг чинь өмсөн доороо болгоно гэдэг. Үгүй бид нар хотоо авч үлдмээр харанд татвар төлөе гэдэг төлчихсэн гэсэн үг. За ингээд Польшийн хаан ариун Ромын эзэнт улс дахь одоо Саксоны төлөөлөл 2 дугаар август болон 3 дугаар август хааны хаанчлалын үед Варшав хот ихэнхэн хөгжиж орчин үеийн буюу ихэнх үеийн капиталист хотын хэв шинжээр орж ирсэн байна. Саксоны хаад Германы олон архитектор, баримлч, инженерүүдийг ажилуулж Варшав хотыг одоо Дрездентэй төстэй хэв маягаар сэргээн босгосон. 1727 онд Варшавт анхны нийтийн цэцэрлэгт хүрээлэн болох Саксоны цэцэрлэгт хүрээлэн байгуулсан. 1727 онд шүү дээ. За 1747 онд Польшийн хамгийн анхны нийтийн номын сан бөгөөд байгуулагдсан. Тэр нь тухайн үедээ хамгийн том тооцогдож байсан байна. Зауски номын сан гэж нэрлэдэг. Залуски гэж нэрлэдэг тийм номын сан байгуулсан. За Польшийн сүүлчийн хаан 2 дугаар Станислав Август хаан хааны ордны дотоод заслыг шинжлэхийн зэрэгцээ Варшав хотыг соёл урлагийн төв болгож хөгжүүлсэн. Тэрээр хааны Аршант цэцэрлэг гэж хүрээлэн гэж бас өргөтгөж аваад The Royal Bath Park гэж нэрлэдэг. Bath гэдэг чинь халуун усны гэсэн үг шүү дээ. Тэгээ халуун аршантай цэцэрлэгт хүрээлэн гэсэн санаа юм. Олон тооны орд хаш тансаг чимэглэл бүхий байшингууд барьж эхэлсэн. Дээр нэмээд нилээд хуучин тийм байшингуудыг сэргээн засварлсан. Энэ бүх хөдөлмөрийн үр дүнд одоо Варшавыг одоо 1700 гад оны 2 дугаар хагасд нь бол умардын Парис гэж нэрлэдэг тийм хэмжээнд хүртэл гоё болсон. Сайхан хөгжүүлсэн байна. За ингээ Варшав нь 1795 онд Польш, Литвийн хамтын нөхрөлийн улсын нийслэл байсан. 1795 оны хүртэл. Гэвч одоо 3 дахь удаагийн буюу сүүлчийн хуваагдлаар гэдэг нь юу гэсэн үгээр партишн гэж нэрлэдэг. Хувааж авсан Польшийг. Эхлээд Польшийг одоо Австри, Прус, Оросын хаант улс гуруула Польшийг хувааж авсан. Эхлээ. Тодорхой газруудын өөрөөрт авсан гэсэн. Тэгээ дараа нь дахиж 2 удаа хувааж авсан. За 3 дахь хувааж авахдаа Польшийг газрын хөрснөөс арчаад Пруссийн вант улсад нэгтгэсэн. Ингээд өмнөд Прус гэдэг Пруссийн мужийн нийслэл болж хувирсан. Варшав. Пруссийн нийслэл тухайн үед би андуураг бол дээрэлсэн байсан санагдчих. За ингээд одоо бас сонирхолтой үйл явдал өрнөө. Одоо та бүхэн санаж байгаа бол 1795 онд ингээд одоо өөртөө нэгтгэхэд авсан энэ дараахан яг энэ үеэр Францын хувьсгал гараад Наполеон одоо эд мандаж эхэлж ирсэн үе. За ингээд 1800-аас 1939 оны хооронд гэхээр 1800-аас 1806 онд Францын эзэн хаан Наполеон одоо Австри-Унгар, Пруссийн армийг ялж явсаар Польшийн нутагт орж ирсэн. Польшийн нутагт орж ирээд зарим газар нутгийг Прус, Орос, Австриас чөлөөлсөн Польш. Тэгээд өөрөө Варшавын одоо Duchy of Warsaw гэж нэрлэдэг. Варшавын шинэ гүн вант улсыг байгуулж тэр нь одоо Францын харьяат болж байна. Тэгээ Францын одоо нэг ивэл дор байдаг тоглоомын маягийн Варшавын вант улсыг байгуулсан. Тэгээ нийслэл нь болгосон. Мэдээж хэрэг 1900 одоо Наполеон Оросд очиж ялагдаад буцаж яваад 1915 онд Ватерлоод ялагдаад 1815 онд Ватерлоод ялагдаад ингээд энэний дараа бол одоо Европын одоо төв улс төрийн тавцанд бол Венийн конгресс гэж нэрлэгддэг том гүрнүүд Европын улс төрийн газрын зургийг одоо шийддэг байсан үе. Одоо Австри, Англи, Австри, Орос, Прус гэдэг том улсууд. За энэ Венийн конгрессоор бол Варшав хотыг Оросын эзэнт гүрний харьяад багтаагаад дорнод Польшд байгуулсан Польшийн конгресс гэдэг үндсэн хуульд хаант улсын нийслэл болгосон. За энэ Польшийн конгресс гэдэг нь
нэр дээрээ бол яа харахгүй одоо нэр дээр бол конгресс гэдэг үндсэн хуультай хаант улс гэж өөрсдөө нэрлэж байгаа начир дээр яг Оросын эзэнт гүрний бүрэлдэхүүнд багтаж орсон гэсэн үг. За ингээд 1816 онд Варшавын эзэн хааны их сургууль байгуулагдсан байна. За одоо сонирхолтой барилгууд нэг. За хоёулаа эхний хамтран ажиллагчаар хэлээд үргэлжлүүлье. За өнөөдрийн хотын түүх нэвтрүүлгийн маань хамтран ажиллагчаар үрждэг сар хариултаа хадгалын үрээтэй Худалдаа хөгжлийн банк маань хамтран ажиллаж байна. За Худалдаа хөгжлийн банкныхан маань 2025 оны 3 сарын 12-ноос 4 сарын 12 гэсэн сарын хугацаанд хариултаа хадгалын үйлчилгээгээр олсон юм 25 мянган төгрөгийг 50 мянган төгрөг болгож үржүүлж өгөх аян зарласан. За энэ бол 50 мянгаыг 50-аар үржүүлэх гэжсэн одоо ингээд хугацаа богиносон учраас бид нартай боломж олгоод дахиад одоо ингээд урамшууллаа шинжилээд за хэрвээ 50-ыг цуглуулж амжихгүй бол 25 мянган ч дахиад үржүүлээд өгье гэж шинжилсэн байна гэж би ойлгосон. За тэгэхээр Худалдаа хөгжлийн банкныхаа одоо харилцагч хэрвээ биш бол дэлгэцэн дээр гарч байгаа одоо QR кодыг уншуулад тэгээд одоо Худалдаа хөгжлийн банкны онлайн аппликейшн татаад харилцагчаар бүртгүүлж болж байна. За аппликейшнаа ашиглан 6 сар ба түүнээс дээш сарын хугацаатай хадгаламжийн данс нээхийн. За хугацаатай хадгаламжийн данс нээгээд байгаа учраас бидний хуримтлал бас хүүтэй байгаад байгаамаа. За тус харилцах дансан дээрээ Худалдаа хөгжлийн банкны Бретовиз одоо Мастерч гэх юм уу өөртөө аль тохирсон үйлчилгээтэй картаа сонгож аван одоо онлайнаар маш хурдан тийм виртуал карт захиалах боломжтой байгаа шүү. За хялбар хуримтлал засгийн хариултаа хадгалын үйлчилгээг ашиглан карттай харилцах одоо дансаа 6 сар ба түүнээс дээш сарын хугацаатай хадгаламжийн данстай холбоно гэх дахин нэг сануулчээ. За тэгэхээр хариултаа хадгалын үйлчилгээг бол үзэгчид сонсогчид маань ерөнхийдөө ойлгож байгаа. Бид ингээд 500, 1000, 1500 гэдэг ингээд хамгийн дээд нь 5000 хүртэлх үнийн дүнгээр хариултаа одоо юу гэх юм бэ 4500 төгрөгөөр юм авлаа гэхэд хариултаа та 5000 гэж тааруулсан бол 4500-ыг чинь дээш нь тэгшлээд 100000 болгоод данснаас ч хасагдсан мөнгө нь одоо хоримтлалын хадгалын данс руу ч ороод ах юм. Тэгэхээр бид нар одоо өдөрт айгүй олон удаа гүйлгээ хийдэг. Тэр гүйлгээ болгоноос 1000 төгрөг 500 төгрөг 2500 төгрөг хасагдаад хариултаа хадгалын дансанд ороод байна гэдэг. Дээрээс нь үржүүлж өгөөд байна гэдэг бол бидний одоо тэр ухамсартайгаар эхний үйлдэлээ хийгээд ухамсаргүйгээр хоримтлалтай болох боломжийг олгоод байгаа маа. Тэгээд энэ хоримтлалд нэгдснээр бол бид нар одоо хоримтлалын үр шимийг ойлгох, за цаашлаад одоо хэрэгтэй үед өөртөө сайхан хоримтлал үүсгэж тэрийг ашигтайгаар ашиглах, амьдралын чанараа сайжруулах ийм уриалга юм болов уу гэж би их гоё урамшиж бодож байгаа. За урамшууллын хугацаанд энэ сарын хугацаанд та олсон тэр одоо юу хөлөө тэр ч одоо үржүүлж авсан 50,000 төгрөгөө та энэ сарын хугацаанд нэг удаа авах боломжтой шүү. За мэдээллийг бол 7 хоног болгоны даваа гарагт Худалдаа хөгжлийн банкнд бүртгэлтэй утасны дугаар одоо Viber-аар танд мэдээлээд авах юм. За Худалдаа хөгжлийн банкны бүх салбаруудаар та энэ үйлчилгээнд бүртгүүлж болно. За эсвэл аппликейшнийг татаад бүртгүүлж болно. За эсвэл 1820-77 дугаараас бас дэлгэрэнгүй мэдээлэл авч болох юм шүү. За бидний ирээдүг илүү гэрэлтэй байлгахад тусалдаг одоо хариултаа хадгалын үрээг бидэнд уриалж байгаа Худалдаа хөгжлийн банкныхандаа баярлалаа. Таныг ингээд тайлбарлаж авах хооронд би одоо ингээд хоримтлал бүртгүүлээд сууж явах юм. Тийм, айгүй гоё гац. Амар амарх юм. Маш амархан. За тэгээ яасан гинэ. За юутай болсон юм бэ штэ те? Эзэн хааны нэрэмжит их сургуультай болж болчихлоо. За Польшийн үндсэн хуулийг одоо бас ингээд Оросын хаант улсын зүгээс зөрчсөн одоо үл хүндэтгсэн гэдэг шалтгаалаад одоо гадны төрөмгийлэгчд гадны нөлөөллийн одоо хүчний эсрэг 1830 оны 11-р сарын бослого гэж багшаагдсан. 1831 онд одоо Польш-Оросын хооронд дайн болсон. Босгочд Оросын одоо эзэн хааны харамтай байлцсан. За энэ дайнд одоо мэдээж хэрэг босгочд ялагдаад одоо тэр дайных нь үр дүнд Польшийн конгрессийн автономт эрх мэдлийг үлэмж агшаас бүр байхгүй болсон. Ингээд 1861 онд 2 сарын 27-нд Варшавд бас дахин жагсагчид Польшийн конгрессийг Оросын хяналтаас гаргахын шаардж агсахуйд Орос цэргүүд одоо Оросын армийн одоо эзэн хааны цэргүүд жагсагчид руу гал нээж 5 амь алдчихсан ийм бас гашуун дүүхтэй. 1863-аас 64 онд оны 1-р сард ийм босцохын үед Польшийн үндэсний нууц засгийн газар гэж хэлдэг. Далд ч юм уу нууц засгийн газар Варшавт байрлаж ирсэн байна. За ингээд одоо 19-р зуунд Оросын 10 дугаар Александр хааны эзэн хааны томилсон одоо эзэн хаан одоо Варшав хотын дараагаар Сократес Старинкевич гэдэг хүнийг одоо хотын захирагчаар томилсон. Энэ хүн нэлээд удаан 1875-аас 92 оны хооронд хотын захирагчаар ажиллаж байхдаа хотыг хөгжүүлэхэд ихээхэн хувь нэмэр орсон. Үүний дунд Варшавын хамгийн анхны
усан хангамж. Хотоо ингээд албан ёсоор нэгдсэн усан хангамжтай болсон. Бохирын ус зайлуулах системийг байгуулсан. Энийг одоо Англиас урьж авчирсан Уильям Линдли болон түүний хүү Уильям Херлен Линдлийн нарыг урьж авчирж энэ төлөвлөж барилсан байна. Дээр нэмээд тарамбай гудамжны гэрэлтүүлэг бүр одоо газ хий дамжуулалт одоо Холланд төцийг өргөжүүлэн барьсан. За одоо ингээ 1850-аас 1882 оны хооронд Варшавтын хүн ам 134% өсөж 383 мянган одоо хүнтэй болсон. Энэ бол их том хот гэсэн үг. Энэ нь одоо зүүдэх юм бол одоо Масовия гэдэг тэр мужийн эргэн тойрон хөдөө орон нутгаас бас хүмүүс ажиллахаар нүүдэлж ирж хоттой амьдрал хайж орж ирж байсан гэсэн үг байна шүү тийм ээ. Тийм байна. Тэгэхээр одоо тэрний одоо Вола гэдэг дүүрэг нь бол анх жижиг ферм, салхин тэрэн бүхий хөдөө аж ахуйн одоо хотын зах газар байсан. Тэр дүүргийнх нь нэр нь төв хорооллынх нь нэр нь Млино буюу одоо мил буюу одоо тэрэн гэсэн үг. Одоо нэг юм синстэй тэрэн гэдэг чинь тэр чинь гурил тэрэндээ тэрэн байхгүй юу? Тэгээд тэр одоо хөдөөнийхөө нэрийг аваад уул нь одоо бол аж үйлдвэрийн төв болоод хувирцсан. Гэтэ тэр хот дүүрийнх нь нэр нь болохоор одоо гурил тэрэндээ тэрэм гэсэн нэртэй байхгүй. Хөдөө аж ахуйн нэрээ хадгалаад үлдсэн гэсэн санаа явж. За хотын баруун хязгаарын өнгө төрхийг одоо металлург, нэхмэл, шилэн эдлийн үйлдвэрүүд олноор байгуулагдаж тухайн одоо хотын баруун одоо захынх нь одоо захт нь бол одоо маш олон тооны үйлдвэрийн яндан одоо тэнгэрт тулж өссөн учраас тэр хэсгийг бас ингэж үйлдвэрийн хэсэг гэж бас нэрлэдэг тал байсан байна. Сонирхолтой бас нэг зүйл нэг бол Лондон хоттой нэг адилаар Варшавын хүн ам орлогынхаа ялгаагаар дүүргүүд туваагддаг. За хотын төвийнхөө залгаа дүүргүүд одоо ингээд бүр хотын захын дүүргүүд биш. Хотын төвийг залгасан гэхээр одоо Улаанбаатар хотын баг тойрогоос залгасан дүүргүүд гэсэн санаа явж. Тэр дүүргүүдэд нь бол одоо шинээр дундад давхаргууд бий болсон. Хотын одоо дундад давхаргынхан гэсэн үг. Тэгээд ирэхээр баг орлоготой иргэд нь угаасаа шахагдаад Праг, Повисле, Солиц гэдэг дүүргүүд рүү нүүж байсан. Захын дүүргүүд рүү нүүжсэн гэсэн. Одоо манай стандартаар бол одоо ингээд бүр 22-ын төвчөө баян зүрхдэг шиг ингээд нүүж байсан. Тэгээд одоо Лондонд бол ингэ тийм л да. West End гэж хэлдэг. Одоо баруун зүрх юм уу да. East End гэж хоёр хуваагддаг байхгүй. Тэгээд Pet Shop Boys-ийн West End Girls гэж дуулдаг чинь одоо жоохон баян хорооллын охтууд гэсэн үг байхгүй юу? East End Boys гэдэг нь захын хорооллын ядуу хорооллын хөвгүүд гэсэн санаатай утгатай байхгүй. Тэгээд одоо Лондонгийн East End, Dockland гэдэг дүүргүүд үүснэнтэй адилхан. За би өөрөө бас Лондонд байхдаа East End-д байсан. Нилээн даржин талдаа. Гэтэ одоо Лондонгийн East End Hackney гэдэг Battle Green Hackney гэдэг дүүрүүд шаал уралцсан. Одоо өөр шинэ суурьшлийн бүсүүд үнэхээр нэлээд тансаг болсон гэсэн. Нэлээд үнэтэйч болсон байна. Тэр захын дүүргүүдийг тийм одоо нөгөө нэг төвшний дээшлүүлж чадж байгаа гэдгийг хот хөвж байгаагийн шинж юм шүү дээ. Лондон ч 1 2 3 4 6 бүс туваагддаг байхгүй юу? Метроныхаа одоо метрогоор. Тэгэхээр 1-ээс 2 дугаар зоон нэг төлбөрт байдаг. 3 дугаар зооноор орох гэхээр нэг бүс рүү орох гэхээр бас өөр төлбөртэй байдаг байхгүй. Тэгээд энэ East End-ийнх нь Battle Green гэж байгаа дүүрэг нь болохоор яг 1 2 3-ын зааг дээр байдаг. Тэгээд тэрнээс суухаар хотын төв рүү хямдхан өнөр очиж болдог. Цорын ганц бараг цөөхөн хэдэн станцуудынх нэг байхгүй. Тэгээд энэ одоо тэгээд хөгжсөн. Уул нэг хямдхан газар байсан. Аюултай болсон гэж хэл. Тэрэн шиг одоо Варшава өөрийнхөө хот нь одоо орлогоос болоод одоо Праг, Повисле, Солиц гэдэг дүүрэгтэй холгоо жоохон даржин дүүрэг гэнэ гэсэн тийм ойлголт орж ирдэг болсон гэсэн. Тийм байна. За бага орлоготой шашин болон үндсийн цөөхүүд тэр тусмаа еврейчүүд хотын хойд хэсгийн шигүү шуурсалтай Мирано гэдэг хороолт төвлөрөн суурьшжээ. За 1897 онд Оросын эзэнт гүрний хүн амын тооллого гэж болсон. Үүгээр Варшавт 626 мянган хүн амьдарч байгаагаараа Санкт Петербург, Москвагийн дараа эзэнт гүрний 3 дахь том хот болж тоологдсон юм байна. За энэ одоо тухайн бүс нутгийн хамгийн том хот болж байсныг бас тэмдэглээд үлдээжээ. За одоо хотын төвд Варшавын филармон, хамаг ариун аврагчийн сүм, одоо Church of Holy Saint л та. Savior тий. Тэгээ Маршаловска гудамждах орон сууцуул зэрэг хотын одоо томоохон архитектурын хөсөлбөрүүд баригдаж эхэлсэн байна. За дэлхийн 1-р дайны үед Варшавыг 1915-аас оноос одоо 15 оны 8 сарын 4-өөс Германы цэргүүд эзлээд 1818 оны 11 сарын 11 хүртэл одоо дайн дуус хүртэл одоо Германы арим эзэлж ирсэн. За ингээд 11 сарын 10-нд Герман ус дайнд бууж өгснөөр Германы эзэлсэн бүх нутгаас германчууд одоо инхийн гэрээний дагуу эзэлсэн бүх нутгаас гарч явах үүрэг хүлээсэн. Хотыг орхисны дараа нөгөө нэг хотын одоо Польшийн Варшавын нууц засгийн газар гэж нэрлэгдээд байгаа тэр засгийн газрын удирдагч хөдөлгөөнийх нь удирдагч
Йозеф Пилсудский гэж нэг хүн байдаг. Энэ одоо Пилсудский бол одоогийн орчин үеийн одоо энэ Порус Оросын эзэнт гүрэнд идэлгдсэн байсан Польшийг тусгаар тогтносон улс болох хамгийн том нөлөө үзүүлсэн бас томоохон удирдагч. Варшавт ирж энэ өдрөө тэр өдрөө Польш Герман цэрүүдийг гарч явсан өдрөө Польшийн 2 дугаар бүгд найрамдах улсыг тунхагласан. За ингээд 1795 онд хоноос хойш анхны бүрэн эрхт тусгаар тогтносон Польшийн улс байгуулагдсан гэсэн үг. За энэ бас шинээр байгуулагдсан одоо Польшийн бүгд найрамдах улс нэг том шалгууртай. Хэд хэдэн шалгуурт улс. Тэрний ихнийх нь бол зөвлөл бод улс. Хуучин одоо эзэмшилт байсан одоо хаант Оросынхаа эзэмшилт байсан улсуудыг эзэнэ гэж дайрахтаа коммунизмыг экспортлон гэдэг зорилготойгоор дайрсан. Ингээд 1920 онд Варшав руу дайраад Польш руу дайраад Варшавын одоо зүүн дүүргүүдээр Варшав хотын төлөв тулалдаа болж өрнөсөн. За ингээд Польшийн арим нийслэлийн амжилттай хамгаалж зөвлөлтийн армийг ницааснаар ер нь бол Европ руу коммунизмын хувьсгалыг экспортлох тэр зорилго орлогыг нь ямар ч гэсэн зогсоож чадсан гэж бас өөрийгөө бахархдаг Польшууд бас. За ингээд одоо хоёр дайн гэж байгаа. Дэлхийн 1-ээс 2 дугаар дайны хооронд 1918-аас 1939 оны хооронд Варшав хотын дэд үтсийн томоохон хөгжил дэвшлиг үе байсан. За хотын төвийн хэд шивээ суурьшлыг багасгах зорилгоор Моктов гэдэг зүгээрт шинээр одоо орчин үеийн модернист орон сууцны хорооллуудыг бариад 1921 оны байдлаар жишээлбэл Варшавын нийт газар Варшав хотын нийт газар нутгийн хэмжээ нь 127-24 квадрат километр газар нутагтай байгаад 1 сая орчим хүн оршин суудаг байсан. Энэ агуулгаараа 1 км тутам 8,000 хүн ногдож ирсэн гэсэн үг. Тэгээд 1 км 8,000 гаруй хүн ногдож байгаа нь тухайн үеийн Лондон хотоос илүү одоо нэгтралтай шигүү хүн амтай хот гэж болж исэн бэл таах гэдэг. За одоо ингээд одоо 1921-ээс 2031 оны хооронд Шредницовын гүүр гэж одоо гүүрийг барьж төмөр замаар одоо Висла мөрөндөө 2 хугацаа байсан хотыг хооронд холбосон. За Варшава Главна гэж одоо төв Варшавын төв галт тэрний буудлыг хэлэх юм да Главна гэдэг чинь. Энийг одоо барьж 32 онд барьж эхлүүлээд 39 онд одоо барь дуусгаагүй ажил дэлхийн 2 дуурайдаа эхэлж Германы харин Польшийг эзэлсэн. За одоо ингэж явсаар байгаад Стефан Старжинский гэж хүн 1934-с 39 оны хооронд Варшавтын дараагаар ажиллаж байсан. За ингээд одоо миний ярих гээд байгаа нурман дундаас одоо уран зураг ашиглаж хотоо босгодог үйл явдал эхэлж байна. За яг энэ донд нөгөө дараагийн хамтран ажиллагч ялч гэсэн минут нэрэ болоогүй юм байна. За яасан гинэ. За ингээд Варшавын одоо хуучин хот бол одоо хуучин хот гэж хэлээд байгаа шүү дээ. За хотын захын дүүрэг бол харьцангуй шинэ хот учраас байшин саунч гэсэндээ тийм түүхэн дурсгал гоё барилга муутай цөөхөн. Тэгэхээр хуучин хотод нөгөө нэг түрүүн хэллээ шүү дээ. Итали маягаар барьсан хот. Дараа нь Германаас уран архитектор авчираад умардын Парис болтод хөгжүүлсэн хот байгаа шүү дээ. Тэр хуучин хот. Тэрийг нь одоо дэлхийн 2 дахь дайны үеэр Гитлерийн Германы одоо цэргүүд үндсэнд нь устгасан. Тэгээ Польшийн ард түмэн нийтээрээ нэгдэж одоо газартай тэгчилсэн хотыгоо нуранганд ороос дахин босгосон хотыгоо. Энийг босгохдоо тэд нар их сонирхолтой үйл явдал хэрэгжсэн байдаг. 1722-оос 1780 оны хооронд амьдарч исэн Бернардо Белотто гэж нэг зураач байдаг. Тэр хүн одоо Польшийн одоо Варшавын тухай гудамжийг харуулсан 22 шиг зураг зурсан байт. За. Тэр зургийг ингэж харж агаад хотоо босгосон гэсэн сэргэн босгосон. За ингээд тэрнээс өмнө юу болсон бэ гэхээр одоо мэдээж хэрэг 39 онд Польшууд тэр хотыг эзэлсэн байж. Германы арми эзэлсэн байсан. Энд бас их сонинд үг байгаа. Яа тэгэхээр 44 оны 8 дугаар сард Варшавыг эзэлж авсан нацист Германы цэргүүдийн эсрэг одоо Польшийн эсэргүүцлийн хөдөлгөөнийхэн бослог гаргасан. Чөлөөлөх гээд тийм. Хотоо чөлөөлөх гэж. Энэ их учиртай. За яг эхлээд бас нэг одоо Польшийн яруу найрагч тухайн үеийн одоо алдартай яруу найрагч Чеслав Милошийн одоо дүрслэлсэнчлэн нацистийн эзэн төрөмгөлийн харанхуй бурангүй одоо улаанаар ирсэн ертөнцийн эсрэг одоо Варшав хотын тэр хотоо аврах гэж тэмцсэн гэж тийм одоо бичиж үлдээсэн байдаг. Бас энэ дээр өөр хувилар байдаг. Яа тэгэхээр одоо Орос зөвлөлтийн арим зүүн зүгээс дорн зүгээс Варшав хотыг чөлөөлөх гэж ирж ирсэн. Хэрвээ зөвлөлтийн арим одоо Варшавыг чөлөөлчих юм бол тэнд коммунист дэглэм тогтно. Яг үнэ. Тэгэхээр коммунист дэглэмийг тогтоохоос өмнө амжиж хотоо чөлөөлөд авчих юм бол бид нар бүгд найрамдах буюу одоо нийгэм байгууллын үед өөр чиг баримжаатай улсаа хотоо байгуулъя гэдэг бодлын үүднээс Польшийн эсэргүүцлийн хөдөлгөөнийхний дэмжил одоо хөдөлгөөнийхэн хувьс одоо бослог гаргасан. Үүнийг угаасаа тийм Британд байсан Польшийн цагаат засгийн газар өдөртөө зохион байгуулсан. За яг энэ үйл явдал болоод Варшавын бослогын үеэр босгочод одоо жирэг зэвсэг байлдааны сум хэрэгсэлд хангамж хомс байсан хэдий ч гэсэн эсэргүүцлийн хөдөлгөөнийхэн
одоо нацистийн Германы айрамтай байлдаж 20 орчим мянган зэргийг одоо алж шарах тулсан одоо тийм баримт байдаг. Хамгийн аимшигтай гэх юм бол хотоо аврах тэл дээр тэмцэлд одоо хамгийн эмгэлтэй энгийн иргэд хамгийн ихээр амиа алдсан. Одоо Германы айрам агаараас бөмбөгдсөн хотыг ерөөсө газартаа тэгшилсэн гэсэн. Тэр хотыг бөмбөгж яхад одоо тэр хотын одоо нуранганд хотын 150 мянган иргэн амиа алдсан. Маш их. За яг одоо улс төрийн шийдвэрлэлтэй одоо ингээ 150 мянган Польш Варшав хотын иргэдийг алуулан барин тэмцсэн тэр тэмцэл талаар болсон. Германы арим 2 сард байлдаж аваад Польшийн одоо босгогч нарыг дарж авсан. Дарж аваад хотоо эзэлж авахдаа буцаагаад угаасаа тэр хотыг удаан хадгалж хамгаалж дийлэхгүй гэдгийг мэдчихсэн учраас хотыг системчлэгтэйгээр гэх юм уу та устгасан. Бүр одоо дэлбэрэх бөмбөг тавьж хотууд нураагүй үлдсэн гой байшингуудын хүртэл бүр тэгж сөнөөжлөө. Одоо ингээд Польш одоо нацистийн арим Германы арим Польшийн босгогч нараас өшөөгөө авч хотын түүхэн төвж нэрлэдэг байгаа шүү дээ. Нэр ярих нь одоо манай Улаанбаатарын баг тойрог доторх хэсэг гэсэн санаа. Одоо дүүр драмын театр гэдэг хэдэн хамаг үнцэнтэй зөвлөсөн төвлөрсөн хэсэг тий. Дурсамжуулсан бүгдийн нураас 85% нь газартаа тэгшилсэн гэсэн. За хоёлоо дараагийн хамтран ажиллагчаа хэлээд яг энэ гоё хамттай төгрөгөө буцаах. За хотын түүх нэвтрүүлгийн дараагийн хамтран ажиллагчаар өдөр бүр шинүрээтэй Төлөөшүү маань хамтран ажиллаж байна. За Төлөөшүүгээс ийм гоё 2 шинэ бүтээгдэхүүн гаргасан байна. За Bagel сэндвич гэж байна. Энэ болохоор бас нөгөө өмнө танилцуулж байсан 5 төрлийн bagelтэй адилхан бас л цагаан будааны гурилаар хийсэн шинэ 2 төрлийн bagel сэндвич худалдаанд гарсан байна. За cranberry chicken bagel сэндвич нь болохоор за амтад цангис жимс, дахианы цээж махан хавчуурахтай ийм bagel сэндвич юм байна. За энэ bagel нь будааны гурилны агуулмжтай ба тусгаалan крем чиз болон оливоор хамталсан. За хоёр дахь нь болохоор сесам bagel сэндвич. За өндөг гахаамхан авчуурахтай bagel сэндвич. За энэ bagel нь болохоор будааны гурилны агуулмжтай ба тусгаалan крем чиз болон гүнжтийн үрээр хамталваа гэж байна. За мэдээж бүх салбаруудаар борлуулагдаж худалдаалагдж байгаа. Манайхан бол Төлөөшүүгийн салбаруудыг андахгүй сайн мэдж байгаа. 75 10 дугаараар холбогдоод бас мэдээлэл авч болох юм байна. За надад энэ будааны гурил нь за одоо бидний иддэг зүгээр одоо гурилнаас миний иддэг байсан гурилнаас гэх юм уу их өөр санагдсан нэг юм зулгаагдаад байдаг. Тэр мэдрэмж нь их гоё юм бэлээ. Тэгээд би энэ беконтайг идэж үтсэн. Заавал тэр амтны хослол шүүлснээс гараад Ярьжсэн чинь амд өрөөд байна. Тийм. Амтны хослол бол яста үнэхээр гоё. Тэгээд дээрээс нь тэр будааны гурилтайгаа ямар гоё зохицдгийм бэ. Тэгээд угаасаа гүнжтийн үр, за гүнжтийн тосны үнэрт би бол хамгийн дуртай. Тэгээд надад их тааламжтай санагдсан. Бүр одоо 9 шидэн бүрдэлсэн биш чиний хамаг тааламжтай юм гарцсан. Тэгээ өмнөх нэвтрүүлгээр би бас залруулах яа бас жоохон мэдэмхэрсэн байлээ. Тэр шүү кремийг биш вэ нөө? Биш Франц юм байлээ. За. Одоо CHOUX гэж үчдэг. Тэгээ Францаар шүү гэж уншдаг. Тэр нь юу гэсэн үг юм бэ? За тэрийг сонирхоог байгаа. Гэхдээ зүгээр шүү крем гэж ямар ч байсан биш вэ? Төрлийн крем байт юм да. Би жоор жаахан давсаар авсан крем болов гэж бодсон. Би бол давсархаг гэдэгт нь итгэсээр л байгаа одоогоор. Тэрийгээ залруулчих. Дараа нь тэр шүү кремийг олж долоож үзчихэд хэлье. Дараагийн нэвтрүүлгээрээ яг шүүгийг ярьж ий. За төлөөж өгдө баярлалаа. Тийм сонсогч нартаа бас баярлалаа. Доор нь залруулаад шүү гэж хэлсэн. Шүү нэ тэрийг залруулсанд нь маш их баярлж байгаа шүү. Хүн одоо мэдгүй байгаагаа мэдгчийн хүртэл гэгэрл штэ. Яг үнэ. За ингээд одоо нацистийн германууд энэ дээр нэг сонирхолтой бас нэг зүгээр яхаа. Түүхч гэх юм уу болсон явдал гэж хэлэхэд бас хэцүү. Дайн байлдааны үйл явдлыг одоо чухам одоо тэд нар санаатаар тэгсэн гэж хэлэхэд. Гэтэ зүгээр Польшуудын өөрсдийнх нь нийтээрээ бас үздэг нэг зүйл нь юу гэх юм. Таамаг юм уу? Яг хөө зүгээр боддог тийм гаргалгаа нь юу гэхээр. Германы арим одоо ингээд Польшийн босгогч нарыг дарж яхад Оросын арим Варшав руу аль хэдийн ороод ирэх боломж хад хүлээс 2 сар. Гэсэн Варшавын босгогч нарыг нэг мөсөн германчууд дараад нухчин дараад газар зүйн төгсөд тэгшлэлт нь хүлээж агаад ирсэн гэж зүгээр бас тэгж тийм магадлалтай санагдчих. Яг Польшод өөрсдөө тэгж бас үздэг тал байдаг. За яг энэ одоо олон талын талаас нь мэдээлэл өгч байгаа юм шүү. За яагаад тэгэхээр нөгөө тусгаар тогтносон коммунист биш үзэл баримталтай Польшийн тусгаар одоо салын тусгаарлах одоо үндэсний хөтөлбөөнийхнийг дарж аваад тэд ингээд үхэж өргөдөө дуусгаар нь очиод коммунист үзэл баримталтай өөрсдийнхөө одоо тийм төлөөний одоо хүмүүсээр засаг захиргааны байгуулах сонирхол байсан учраас тэгж хүлээсэн гэж үзье. Бас амны гарцгүй юм хийх гэдэг ш. Тэнд тэд нар тэгээ байж игээ гэдэг шиг. За ингээд одоо Германы арим одоо өшөөгөө авч одоо хотын газартаа тэгшилснээс болж одоо мэдээж хэрэг Варшав хот 85% нь газрын зур нуран болсон гэсэн үг шүү дээ. Тэгэхээр энэ хотыг дахин сэргэх
одоо болох тухай түүх одоо ингэж эхэлж байгаа. За. За тэдний сэргэн босголтын нэг хэсэг нь Венецис гаралтай зураач Бернандо Пилоттогийн бүтээлүүд бол хотын ерөнхий үзмжийг харуулсан зураг гэж нэрлэдэг. Ведут гэж нэрлэдэг тийм зургийн төрөл байдаг байхгүй юу? За тэр ведут нь юу гэсэн утгатай вэ гэхээр ихээхэн нарийн одоо деталь сайтай томоохон хэмжээний хотын одоо гудамж зах зээлийн талбайг харуулсан байгалийн дүрслэл их сайтай тийм зургийг зургийн төрлийг хэлдэг. Бодитоогоор ер нь маш бодсон байна гэсэн үг. За яг яагаад бодитоогоор гарсны тухай бол бодитоогоор зурагдсан юм шиг харагдах вэ гэдэг нь бас арай жоо хажуу яригдах ба. За 1768 онд Польшийн хааны ордны зураачаар томилогдсон Пилотто. Варшавын барилга байгууламж талбай, төв талбай сайн сайхан бөгөөд ерхий бодитуудыг зурж бүтээсэн байт. Энэ ажил хэр үнэн зөв одоо бодиттой ач холбогдолтой байсныг нэг илрэл одоо баталгаа нөх юм бол бараг 200 жилийн дараа түүний зургаар Варшавын түүхэн төвийг сэргээн засварлаж, нуран үлдэгдлээс сэргээн засварлаж шинээр босгосон. Тэр босгосон Варшавын одоо түүхэн хуучин төв нь ЮНЕСКОгийн дэлхийн үеийн жагсаалд бүртгэгдсэн. Гэдэг нь одоо юу гэсэн үг вэ? Өнөөгийн одоо төлөв байдалд одоо сэргээн босгоход нь хамгийн их тус болсон гэсэн үг. Тэр 22 шиг зураг. За ингээд одоо хотын зургийг ингээд зурж ясныхаа хүчинд Варшавад хуучин хотоо ямар байсныг санаж байгаа. Тэрийгээ тэр Пилоттогийн зургийг харж байгаа дахиж сэргээн босгосон гэсэн санаа авч. Зураг төсөл болгосон байна тийм. За 1947 оны 100 одоо Америкийн одоо архитектор Херман Филд гэж нөхөр одоо бас нэг авсаархан төсөрхөн одоо архитектурын багийг ахлаад дайны дараах Европын сэргээн босголтыг судлахаар явсан. Ингэж явахдаа тэр Англи, Чехословак, Польшд очиод Польш дундаа Варшав, Краков, Катовице, Вроцлав, Щечин гэдэг хот руу очиж судалж үзсэн баг. Тэгээд тэр авсан гэрэл зургууд нь дайны дараах хотуудын сүүрсэн дүр төрхийг одоо тэрний өөрийнх нь авсан зургууд нь тэр яг дайны дараах одоо сүйдсэн хот дүр төрхийг одоо хүртэл ингэж харуулах одоо түүхэн баримт болж үлддэг юм байна. Одоо та бүхэн ингээд YouTube дээр British Pate гэж нэрлэдэг тийм архивын бичлэгүүд байдаг. Дэлхийн 2 дугаар дайны дараах болон дайны үеийг харуулсан. Тэнд одоо 1950 оны барилгын зураг одоо видео төрсөн. Би одоо видео төрсөн одоо British Pate гэдэг хэлээд Варшав гэдээ гараад ирнэ. За. 1950 онд одоо тэр үеийн 50 оны зураг дээр бол зүгээр хан нь өөрөө ингээд хохроод нураад унж байгаа зурсгүүд харагддаг дөнгөж ихэн дээр. Тэгэхээр хотын ихийг хэсэг нь зөвхөн зойр, намхан хан, хотбуулын барилгууд хаяа нэг барилгын нэг давхрал үлдсэн. Хоёроос дээш давх нь өрөөс байхгүй болсон гэсэн. За ингээд ирэхээр одоо бас мэдээж хотынхаа гудамжуудыг цэвэрлсэн тэгээ зарим газараа зүлгэжүүлсэн гэдэг ингээд байдлаас нь харахаар нөгөө нэг галтуулд сүрсэн Помпей хотын тойр шиг санагдтаац байсан гэж бичиж үлдээсэн байт юм. Тэгвэл бүр яг Помпейгийн гутал яг дүрслэг чинь тийм айхтар хэмжээнд тэр хотын нур одоо тийм балгас болгосон гэсэн. За Варшаваас гарч чадлагүй үлдсэн орчин суугчид нь энэ сүрлийн дунд амьдран нурангад даруулсан өдөр болгон нурангийн цэвэрлэх болгон дотороос нэг дарагдаж өгсөн хүний цогц гарч ирж байгаа шүү дээ. Тэгээ тэр болгонд маш их одоо хуучин одоо тийм зүрхний шархан сэтэрдэг. Тэгээ энэ хотыг бүхэлдэн дурсгалуулан ерөөсөө ингээд үлдээчээ. Германууд бидний ингээд нураасан энэ дурсгал болгоод үлдээч. Тэгээ хотоо дахиад шаал өөр газар шинээр барья гэсэн сүрэл санал гарч ирсэн юм. Тэгсэн байсан бол яах байсан бол гэж. За ингээд одоо барилгын нурангийн тоос шороо Варшавын хотын иргэдэд амьсгалахад үнэхээр бэрхшээлтэй байсан. Үүнийг нь дүрсэж Польшийн зохиолчдод Япол Терман тэмдэглэж үлдээсэн баг. Тэр үуч тэмдэглэж үлдсэн бэхээр Польшийн нэгэн философийн одоо тооцоолж үлдснээр тухайн үед Варшавын нэг иргэн жилдээ 4 тоосгоор амьсгалж байсан гэж. Тэр дуушиг нь хоригдсон тоосонцор тоосыг ингээд гаргаад нэгтгэх юм бол 4 шиг тоос болох хэмжээний тийм тоосонцор байсан гэсэн зөвхөн түүх ярьж. За ингээд одоо Варшавын иргэд өөрийн амьсгалах уушгаараа дэнчин тавьж хотоо сэргээн босгох гэж тэмүүлсэн нь Варшавын иргэд хоттой хичнээн хайртай байгаа илэрлэл хэмээн үзэж байсан. Ийм ч учиршилгаанаас болоод газарт нь тэгчилсэн нуранг балгас дундаас яг л нөгөө нэг үнсэн дундаас босч ирдэг галт шуу шиг Варшав дахин хуучин Варшав хотоо босгож ирсэн. Тэгээд үүнийхээ төлөө тэд нар тэрийг мөрд мөнхийн Варшав гэж нэрлэдэг. Варшавчууд энэ хотыг өөрсдийнхөө одоо биеийн халуун амьсгалаар ам оруулан дахин босгож ирсэн гэж одоо бичиж үлдээсэн байна. Гой зөвлөл байна. Өстө нөгөө өөрийнхөө амьсгалаараа уушгаараа дэнчин тавьж юу тий. Сэргээн босголтын ажил эхлэмэц одоо хотын нурангаас хуучин хотын барилгуудаас үлдсэн эсүүдийг түүж авч эхэлсэн. За одоо ингээд хуучин хотын барилга ингээд байж итл бөмбөгдөлтөнд нүрд ингээд нурч штэ. Тэр нурангийг цэвэрлж явахдаа топи болгоныг цэвэрлж хадгалж тусад нь хадгалаад шороонуудын зайлуулаа. Шороонуудаас нь тэр хуучин хотын одоо хуучин хотод байсан түүхэн дурсгалт архитектурын оюун барилгуудын элементүүд нь газар ингээд унтсан байж штэ эд эсүүд. Тэр бүдийг нэг түүж авч тусад нь хадгалдаг гэсэн. За тэгээд тэр шороогоор нь нурангийнхын шороогоор нь одоо
дахиж шинээр тоосох хийчихсэн. Тэгээд тэр одоо хотоос түүж авсан тэр элементүүд нь шүү дээ. Тэр зүйлүүдийг оёл чимлийн зүйлүүдийг цуглуулж агаад баг пазл шиг эвлүүлээд одоо шинээр барьсан Сэргээн босгосон барилгынхаа нүүр фасадн дээр нь ашиглаж ирсэн. За энийг бол Берлиний техникийн сургуулийн соёлын хамгааллын мэрэгчлэн Маугожата Пепиолек гэдэг хүн ингэж тэмдэглэж үлдээсэн байна. За тэгэхээр юу гэсэн үг гэхээр хөөйн байшин урчиж гэд тийхгүй. Хог гэж хараагүй. Тэр нурангаа түүгээд цэвэрлээд түүж ингэж газар тавингуудаа хүмүүс энд нь бас архитекторууд, оюутнууд ингэж пазл шиг эвлүүлээд тэгээд нөгөө зурган дээр хотоо байшингаа барьна штэ. Тэр эвлүүлгээрээ тэр фасадыг ингэж дахиж сэргээж бэхжүүлж барьсан. Юу юм бэ? Тэр одоо эвлүүлж барихад тэр өнгө үзэмжний хувьд одоо энэ тэндээс эвлэрсэн юм яаж харагдах хамаагүй энэ бол бидний түүх гэдэг. Тэгээд тэр чинь бас их гоё харуулсан байна. Тэгээд янзлаа цэвэрлээд бараг шинэ юм шиг болгосон. Гэхдээ хамгийн сонирхолтой нь энэ бол цоо шинээр бариагүй бид хуучин нурсныг Сэргээн босгосон гэдэг тийм агуулгаар. Тэгтэл өнөөдөр монголчууд одоо хотоо Сэргээн бас хуучин барилгуудад үнэхээр үзий ядаж ханддаг. Үзий ядаж ханддаг учраас одоо миний хизээний зэгтэн 40 мянгатын байшингуудыг нураагаад баахан одоо нэг юм Зүүмнүүд Азийн нэг шилэн юм хүүтэн хөндөй барилгуудыг ихээр барих болов уу гэж би зүгээр бодож байгаа. Тэгээд доотлын нэг давхар үеийн тэгэл хөдөлтааны төв болгоол ингэ. Тэр гадна талын тийм л одоо шунлын нүд одоо тийшээ бол яг онилцсон байгаа гэдэгт бол би маш ихтэй байна. Энэ гадна фасаданд энэ хуучин юунаас нь ашиглая гэвэл нэг мэдрэл мотон гараад ирлээ гэдэг. Чи юу хөвчтэй юм уу гэл юм хөвччөөд багт гэдэг тийм. Яг гэж. Тэгэхээр хот гэдэг бол дурсамжин дээр оршдог. Хотын иргэд тэрүүгээрээ амьдрахыг хүсдэг. За ингээд одоо яаж байгаа барилгаж ярьж байгаа энэ үед бол барилгын ажлын ихэнх нь барилгын ажилчид мэрэгсэн барилгачд хийж байсан. Гэхдээ тийм их нурангийг цэвэрлж одоо зайлуулахад бол орон нутгийн иргэдийн оролцоо маш шаардлагатай. Тийм учраас хот өөрсдөө юм урайд болгосон. Бид ард түмнээрээ хөдөлж нийслэлээ босгоно гэдэг уриатаагаар хотоо цэвэрлэж гисэн. За энэ одоо Варшавын Сэргээн босгол дахин босгож ирэх хамгийн том урайд дуудлага нь болж ирсэн гэсэн. Хамгийн том хүчинч болсон байна тий. Тэгээд нөгөө нэг нуранг нь бас хүрэлцээгүй болно шүү дээ. Тийм. За одоо ингээд одоо тоосоо моосоо цохоход тэнгүүт одоо зэрэгэлдээ хотууд байгаа байхгүй бас байлдаа дайнд сүрсэн. Тэр хотуудаас нурангаас нэмэлт материал зөөж авчирч тэрийгээрээ нөгөө нэг төвбөгөө зохиж одоо байшингаа барьж ирсэн байна. Тэгээ тэр бүгдийг ойролцоогоор одоо анхны байранд нь зөв байршуулж яг бид нар энийг ингээд хуучнаар нь сэргээж байгаа шүү гэж одоо тэрэндээ ихтэлтэй байхын тулд пилоттын зургуудыг одоо ингээд томор хөвлөд ингээд тавьчихсан. Тэрийг харж агаад босгож ирсэн байна. Ямар гоё нэг. Энэ бол хотын төв цэгүүд дэх ямар байрталтаар юу баригдсан байх гэдэг хамгийн том түүхэн лавлага болж ашиглагдсан гэсэн. Лавлага. За мэдээж тэр 22 зургаас их зовлон үзсэн. Ялангуяа Варшавын хааны ордноос хэд удаа тэр 22 зураг хөгц муухай зураг гэдэг. За ажиглажсэн. 1807 он Наполеоны албаны нөхдүүд одоо Варшавыг эзэлчихэд 4 зургийг авч явсан мэт. За 1832 онд Оросын 1-р Николай хаан бүтэн тэр 22 зургийг өөрөө хуран авч тонс. Тэгээд харин 39 онд Германы одоо эрх баригчид бас тэр зургууд дээр нэлээх одоо хулгайлж авч явсан. Энэ үед одоо Пилоттогийн зураг бол ингэснээрээ Германы армийн тэр хүмүүс хулгайлснаас болоод Пилоттогийн зургууд илүү үн цэнтэй болж эхэлсэн гэсэн үг. Польшийн түүхийг одоо гэрчлэх сор бүтээл учраас нацистуудын харж хасаалтанд орсон учраас энэ зургийн үнц нь үлэмж нэмэгдсэн. Яагаад харж хасаалтанд орсон бэ гэхээр Германы нацистууд Germanification гэж нэрлэдэг. Германжуулах бодлого гэж нэрлэдэг. Одоо Польшийг германжуулан уусгах бодлогынхаа хүрээнд Польшийн гэж дурсагдж болох бүх одоо эд мөрийн баримт, түүхийн баримт зураг одоо зөвхөн энэ зурагч биш олон төлөвүүдийг устгах гэсэн. Харж хасаалтанд орж устгах, системтэйгээр устгах хасаалтанд орсон зураг байсан учраас одоо энэ одоо амьд үлдэж чадсанараа одоо их үнцэнтэй байсан гэсэн. Яа нэг шинэ юм болгон сайхан бишээ гэдэг одоо энэ дэр гарч ирж штэ. 1939 оны 9-р сард одоо Варшавыг Германы арми эзлэхэд бөмбөгж явах үед Burlington Magazine for Connoisseurs гэж сэтгүүл одоо юу гэдэм дээ одоо Burlington-ы сэтгүүл гэх юм уу да тэр сэтгүүлийн одоо нийтлэл дээр Пилоттогийн зургууд аюулгүй байгаасаа гэж санаа зовж бичсэн нийтлэл байт юм. Энэ дайны хөлд өргөдчихвээ гэж. Азтай чихүү, золоочихвөө тэрхүү одоо Варшавын гудамжуудыг талбай, Варшав хотыг дүрсэлсэн бүрэн цуврал 22 шиг зураг дайнд дуус хүртэл бүрэн үлдэж чадсан. За 1984 онд эдгээр зургийг Варшавын хааны ордны
Каналетто гэж нэрдэг тийм өрөөнд олон нийтэд үзмэр болгон дэдгэн тавьсан. Пилотогийн зургууд дээр нэмэгдээд Porsche архитекторууд, урлаг судлаач, сэргийн засварлагч нар маш их итв чармайлт одоо гаргаж ур чадвар гаргасны үр дүнд хуучин хотыг гайхалтай хурдан сэргээн босгох боломж хүртсэн. Тийм байна. Ихэнх сэргээн босголтын ажил 1955 гэхэд ер нь дууссан байсан үндсэндээ. Гэхдээ 1980-аад оны хүртэл барилгын нэмэлт ажил сэргээн босгох баг засвар одоо тийм аахар шахар ажлууд нь үргэлжлээд хот өнөө хүртэл 2 дугаар дайны үр дагаврыг гисэн ч гэсэндээ одоо тэр 2 дугаар дайны үр дагавар бол тэр хотод үнэхээр мэдэгддэг. Яагаад мэдэгддэг вэ гэдгийг би өөрийнхөө нүдээр харсан юм. Хуучин хотын сэргээн босгосон байж болно. Гэхдээ одоо Варшавын тэр хуучин хотоос бусад хэсгүүд нь бол аюу саарл дүнсгэр барилга хийх. Яагаад тэр энэ дайны дараа сэргээн босгож цоо шинээр барьсан учраас илүү зөвлөлтийн маягийн одоо герман зөвлөлтийн маягийн бетонын барилгууд маш их. Шууд ингээд зөрүүтэй болж ирэх баг тий. Тэгэхээр одоо жишээлбэл одоо ямар барилгууд их түгээмлүүд гэхээр манай энэ одоо социализм үед барьсан барилгууд байгаа шүү дээ. Яг иймэрхүү юм. За хүүтэн одоо блок маягийн барилгууд ихтэй байсан гэсэн. За одоогийн одоо Варшавын одоо төв хотын тэр хуучин хотыг одоо зурсан Пилотогийн зургууд бол бас бүрэн төгс хуулбарж хэлэхэд хэцүү. Уран зураг учраас. Зөв. Гэхдээ нэрийг бол ойлгоорой гэж хэлж байна. Яагаад тэгэхээр Пилото бол камера obscura гэж нэрлэдэг тийм. Obscure camera obscure гэж нэрлэдэг тийм техник одоо арга барилыг ашиглан одоо барилгын одоо тэр тухайн гудамжийнхаа зургийг зурсан гэсэн. Одоо миний ойлгож байгаа юм гэсэн үг шууд одоо зургийг авч байгаа юм шиг тэр чигээр нь болгосон л гэсэн утга. Яг үнэ. Тэгвэл нэг ийм зүйл үүдийн бас их сонирхолж хэлэхэд энэ бол одоо үеийн гэрэл зураг болон одоо камерны бүр яг үндсэн технологи байхгүй. Би жоохон байхдаа энийг би яг өөрийн биеэр үзчихсэн. Манай сургуулийн урагшаагаа харсныг харанхуй өрөөдөг байхгүй. Тэр өрөө рүү орсон чинь гудамж харагдаад тэр ийм нүхээс. Тэр нүхээр нэг гэрэл ингээд хан дээр яг өдөөд 3 сард. 4 хан дээр ингээд явчих. Хан руу нарсан чинь тэр гудамж доош гарцсан. Тэгснэ автобуснууд явчихсан байхгүй. Тэг би гайхаад ингээд харсан чинь тэр гудамж тэр чигээр харагдаж байгаа байхгүй. Тэгтээ доош харцсан. Яг кино шиг харанхуй өрөө дотор хан дээр. Ваа ямар гоё. Тэгэд би зүгээр одоо залуучууд маань сонирхох юм бол ялангуяа урагшаагаа харсан гэрэлтэйгээ харсан гудамж руу хав харанхуй өрөө бий болгож жаад тэр өрөөндө жижигхэн нөхөц хоолоод ханаа харахаар хан дээр нь тэр гудамж чинь доошоо хараад хөдөлгөөн хөрөнгө явж харагдав. Ямар гоё. Тэгэхээр чиний тэр өрөө чинь нэгснэ камер гэсэн үг байхгүй юу? Камерын нэг хэсэг болчихсон. Тэгээд тэр гудамж руу харж юм камера обскура буюу өрөөг ингэж харанхуй болгож жагаад цоолоо тэр гудамжных нь гэрэл нь тэр гудамжийнх нь дүрс нь ингээд доош хараад ороод ирж байгаа хан дээр нь. Тэгвэл тэр хан дээрээ цаас тавьж жагаад зурж болно гэж үү? Цоолбор зурдаг шүү дээ. Бид нэр зурж чадахгүй болохоор ингээд цонхон дээр нааж байгаа зурдаг гэсэн. Тэрэн шигээр зурсан байхгүй. Оо тийм үү. Тийм ингээд одоо хар зураг. Бүр ингээд хүрээнүүдийн ингээд. Тэгвэл тэр цаасан зураг авчиж зотон дээр яг хуулж зурангуудаа гудамжаа харж агаад өнгийн ингэж өгж зураад тийм учраас энэ ерөнхийдөө нарийн ярил тэр үеийн канонцсан гэсэн үг. Вау. Оо тийм байна. Тэгэхээр нөгөө тэр барилга хоорондын зай, өндөр жижиг томын харьцаа яг зөвөрөө гарсан гэсэн үг. Аль тийм ялангуяа тэр зүгээр хүний нүдээр харж байгаа шиг харагдсан. За яг хуу ингэж буулгасан учраас бас зарим зүйл нь алдаатай болсон шүү гэж хэлж байгаа. Гэхдээ юу юм 1700 онд тэгэд зурнагд чинь баг бурхны бэлэг хөөе. Болоо юм шүү. Юу өстой юунд нь баг зэрэг алдаатай гэж би тэр олон энэ хотын түүхийн бичижсэн тэр нэг одоо архитектор хүн өөрөө бас энэ яг 100% зөв зураг биш шүү гэж хэлж чамлсан нь надад чамлалтай санагдаж байгаа. Юу гэдэг юм бэ гэмээр санагдаж байна. Чи одоо болоо гэсэн шүү. За ингээд би яг бас энийг ярихдаа зэрэгцээд одоо залуучууд одоо хүмүүс сонирхолтой тань мэдхгүй шинжилгээний тухайлаас тэр камера обскураг бас ярих боломж олдсон нэг л хэлж байгаа юм. Тийм байна гоё юм. Тэгэхээр зүгээр одоо зүр савгуудад одоо үзэж болно гэсэн үг шүү дээ. Энэ бол гэхдээ одоо зураач байсан бол яг л тэр наран тал руу харсан нэг өрөөг харанхуулж гал цоолмоор байна. За тэгэнгүүт одоо тэр үе чинь зураач ингээ харж байгаа зурдаг гэсэн бол энэ бүр технологи ашигласан байна шүү дээ. Тийм байна. Нарийн ярил одоо тухайн үеийнхээ одоо чат GTP бараг ашигласан байна. Гадаад ш зуран зураг. Үнэн инновацлог юм болсон. За яг үнэхээр инновац байсан. За ингээд Яна Вишневц гэдгийн хүний хэлсэн одоо 2 хэсэг таслагдсан амьдрал 3 дугаар сарын түүхүүд номон дээр одоо бас энэ талаарх одоо алдаа, зөрүү, баримтуудын тухай дурдсан байт юм. За тэр дурсамжин дотор нэг том одоо үйл явдлыг өнөөс дурсъя. Хуучин гетто гэж нэрлэдэг. Варшавын гетто гэж нэрлэдэг. Гетто гэдэг чинь юу гэсэн үг гэхээр еврейнүүдийг нэг тусгаарлаж байлгадаг. Одоо тийм одоо шин дээр бүртгэл гэж кино байдаг шүү дээ. Тэрэн дээр еврейнүүдийг тусна гэдэг барьсан байдаг шүү дээ. Хороолт хашцсан. За тэрийг нь гетто гэж нэрлэдэг.
За тэр бол Краковын гетто байсан. Одоо тэр хиний Варшавын нөгөө биш тэр нөгөө нэг шин дэрийн бүртгэлийн кино бол Краковын геттогийн тухай харуулсан кино. зөв. За хиний яг зураг авалт нь ч гэсэн Варшавын геттод болсон юм. Энэ биш Краковын геттод. Энэ Варшавын геттод болохоор одоо түүхэн туршлууд нь одоо үлдсэн барилга ганц хоёр хан ман байд юм. Тэгээ тэр геттог сэргэн босгосон байгаа хотынх. Тэгсэн чинь тэнд ирсэн нөгөө нэг одоо еврей нэг эмгэн уйлж байгаа. Энэ бол миний багд байсан одоо Варшав биш байна. Миний сургууль тэнд байсан. Би найзуудтайгаа тэнд тоглодог байсан. Гэтэл одоо тэнд юу ч алга. Энэ бүгд яагаад юм танихгүй харийн юм шиг гадны юм шиг надад харагдаад байна гэж бас хэлжсэн тал байд юм. Хичнээн сэргэн босгосон ч гэсэн. Юу гэдэг юм. Уу яг үнэхээр тийм л дээ. Одоо жишээлбэл би одоо хороол юм уу одоо хуучин өссөн газар очихоор өөрөлдсөн байгаа шүү дээ. Тэгэхээр энэ хүн бол өөрийнхөө л яг өөрийнхөө тэр байснаар нь юм босгоно гэж бодсон байхгүй юу. Тэгтээ ингээл дөхүүлэл босгосон л бол таарч байна. Тэр өстө боломжгүй байх нүг бид нар чинь амар сонь юмнаас дурсамж хайдаг болохоор. Тийм. Тэгэхээр энэ бол зүгээр нэг хувь хүний л бодол гэсэн санаа. Тэгэхээр бас 100% ингээл яг тэрэн шиг биш гэж бити ойлгоорой гэсэн санааг хүсэлж байгаа. Энд чинь ингээд би одоо сохиол өвчээд байгаа нэг мэдэм хийхгүй байгаа шалтгаан чинь бүх талынх нь одоо дуу хоолой аль болохоор ингээд тэнцүү хүрэх гэдэг тал байхгүй. За энэ хүмүүс л одоо монголчууд юу босгоод тах чи юу дураарэ гэж нэг боддог тал. Тэгтэл тэнд нөгөө нь үгүй юм биш бишээ гэж бас яддаг ч хүмүүс байдаг хонь шүү дээ. Тэгэхээр энэ гадны харийн гэж хэлсэн тэр өнтөө хүний үг бол Варшавын түүхийг сөхүүлээс үе одоо дахин сэтэрж гарч ирнэ. Жишээлбэл яаж хөр дайны дараах коммунист нэмний дэглэмийн нөлөөгөөр хотын амьдрал ахав одоо хүртэл өөр болсон. Одоо жишээлбэл одоо Warsaw Under Construction буюу одоо сэргэн босгож буй Варшав гэдэг нэртэй фестивал болд юм байна. Тэрний одоо куратор гэдэг ч одоо тэр фестивалийн ингээ тайлбарлагч гэсэн үг байхгүй. Бүтээлүүдийг ингээ цуглуулад тэрийг тайлбарладаг хүн куратор Томаш Фудалагийг үзэж байгаа болохоор коммунистууд хотын төлөвлөлтөнд нь маш хүчтэй оролцож ирсэн. Гэрэл орон зайд ач холбогдол өгсөн. Санаанд оромгүйгээр модернист шинж агуулсан хотыг босгож өгсөн. За ингээд Варшавын орчин үеийн урлагийн музей буюу Modern одоо Museum of Modern Art of Warsaw гэж нэрлэдэг тийм. Одоо Варшавын орчин үеийн урлагийн музейгийн гэс холгүй хуучин геттогийн нутаг дэвсгэр дээр одоо тухайн үед дайны одоо улам өрөөс үлдсэн одоо тал үлдсэн барилгуудын одоо тийм барилгууд байд юм. Тэгээд барилгуудыг ингээд хадгалаад үлдсэн. Энд бол юм байсан, гетто энд байсан шүү гэдэг сануулахын тулд зарим нэг барилгууд аваад үлдсэн. Нөгөө нэг Хирошимын хотод нэг одоо бөмбөрийн оройтой байшин авч үлддэг шиг. Нэг л барилгыг аваад үлддэг шиг. Нэг л үлдсэн байсан шүү дээ гэж байгаа. За ингээд одоо тэр барилгуудын ингээд нөгөө нэг тийг очиж үзээд тухайн үеийн Варшав ямар байсан ингээд төсөөлөхөд үзэхээр одоо цаашаага найдлын фасаднаас цаашаага орохоор нарийнхан их шахт зүү чигжүү гудамжуудтай орон зайтай байсан юм байна гэж үздэг юм. Тэгэхээр Берлиний одоо Нойкольн гэдэг газар бол яг тийм бас байдаг. Тэгэхээр энэ харанхууд авчуу байсан гэдгийг бол ерөнхийдөө төсөөлөгдөж байгаа гэсэн. Тэгэнгүүт коммунистууд яасан бэ гэхээр одоо хотыг сэргэн босгохдоо одоо Польшийн ерөнхийлөгч томилсон дайны дараах Болеслав Берут гэж хүний одоо төлөвлөснөөр бол Варшав хотыг хөгжүүлэх 6 жилийн төлөвлөгөө. За тэрийг өөрөөсөө ингэж шоолд юм байна. Коммунист суртал ухуулгаар дүүрсэн баримтчиг гэж шүүмжилт юм байна. 6 жилийн төлөвлөгөө боловсруулад орон сууц болон гэрэлтүүлгийн асуудлыг голлон анхаарсан. Дайны өмнөх болон дайны дараах Варшавыг харуулсан олон тооны төсөөлөл зураглал диаграм тэднийг коммунист засаглалын үед иргэд илүү өргөн уудам талбайд илүү сайхан гэрэлтэй орчинд амьдрах боломжтой гэж харуулах гэж зургуудыг зурж хичээж ирсэн юм. Энэхүү төлөвлөгөө гарснаас 2 жилийн дараа 1953 оны 3 сарын 5-нд Сталин нас барснаас болж энэхүү гоёмсог загвар төлөвлөгөөнийх нь ихэнх нь огт хэрэгжээг үлдсэн. Өргөн удам талбайд гялалцсан машинууд сүлжилтэн давхсан харандаан зургууд тусагдсанаар тэр цаасан дээрээ л үлдсэн байна. Варшавт шинэ төлөвлөгөө коммунистуудынхаар. За одоо мэдээж хэрэг одоо хуучин хотоор ингээд алхаад явхад жуулчд явхад одоо хотын Варшавтын иргэд бол хотынхон туулсан зовлон жаргалыг бол ярьж өгөх тун дуртай байдаг. Тэгээ Белоттогийн зургуудыг сэргэн босголтын үйл хэрэгт ямар чухал үүрэг үүсгэнийг харуулах зорилгоор сэргэн боссон гудамжинд нь Белоттогийн зургуудыг ингээд хуулбар ингээд самбар дээр хийгээд тавьчихсан байдаг. Тэгэхээр за энэ бол нурсан хот ийм байсан. Белоттогийн зургийг нь одоо босно энэ чигээр харж ийн гэд тэр зураг авсан тэр зургийг зурсан баг перспектив буюу цэгээс нь гэж харуулдаг. Тэр зургийг тавьсан байна. Энэ бол нэгсэндээ юу гэсэн гэхээр байсан зүйлийг нураагаад буцаагаад босгохтой юуг ашигласан бэ гэдгийг одоо яг харуулах бодлого болж байна. Тэгэхээр одоо Варшавын тэр хуучин хотыг очиж үзэх юм бол одоо манай монголчууд маань одоо манайхыг аялал жуулчдаг болсон. Тэнд очиод тэрийг үзэхэд гэмгүй гэж хэлсэн. Их сонирхолтой ахаар байна. За мэдээж хэрэг одоо бас одоо
Визитантуудын сүм гэж нэг сүм байдаг. Визитант гэдэг. Тэр сүмд болохоор одоо тухай Польшийн алтартай хөгжмийн зохиолч ганц хүн байгаа шүү дээ. Фредерик Шопен гэж. Шопений өөрийнх нь тоглож исэн одоо тэр сүмийн орган хөгжмөөс нь үлдсэн орган хөгжмөс мангар болон гуурснууд гэдэг гуурсан хоолой. Тийм хоолоогоор дуурдаг байхгүй юу? Тэр одоо сүмийг бөмбөгцснөөс үлдсэн сэргэн босголсон хоолгонуудыг ашигласан тэр сүмд тэр орган хөгжмийн. Тэгээ тэр сүмийнх үхээр энэ бүгдээрээ би ч гэсэндээ энэ сүмийн орган хөгжмийнх нь одоо гуурсан хоолойнууд нь Шопен тоглож исэн хоолой шүү гэж сурталчилдаг зүгээр юм бас. Яг тэ одоо ингээд Австрийн Венод явхад ч гэсэндээ Моцартын төгөлдөр тоглосон газар, Моцарт анх тоглосон газар, анх унтсан газар мазар гэж зөндөө газар нүл Моцарт гэдэг шиг л. За ингээд одоо яг энэ Польшийн нийслэл Варшав хотыг сэргэн босгосон энэ түүхийг өнөөдөр бас дахин нэг удаа ашиглаж байгаа түүх гэх юм бол Сирийн нөө ISIS гэдэг шүү дээ. Босгогч нартай нэг 2010 онд нэг бөө юм болсон шүү дээ Сирт. Алиадагч нар одоо улсаа байгуулад исламын бүгдээр улс байгуул. Исламын улсаа байгуулад. Тэгээд тэд нар Сирийн Палмир гэж эртний маш том алдартай түүхэн турсгалтай хотыг эзэлж аваад бүгдийн их одоо бэсэр бөмбөр тесэж дэлбэлсэн баг. Одоо энэ хот шиг л. За тэгээд одоо энэ одоо Сирийн одоо засгийн газар энэ хотыгоо ISIS-аас бүлэглээс чөлөөсний дараа олон улсын төсөл хөтөлбөрүүд хэрэгжиж тэр Палмирыг сэргэн босгож байгаа. Сэргэн босгохдоо тэдний хийсэн нэг юм New Palmyra гэдэг төсөл байгуулагдаад. За. Тэгээд одоо тэр үүсгэн байгуулагч Джон Филлипс нь бас хэлж ирсэн юм. Өмнө нь Палмирт очиж зураг авч аялал жуулчд очиод үзсэн хүмүүс зургаа биднэрт явуулаач гэдэг тийм уриалга гаргаад. Яг чинь тэгэхээр тэр чинь дэлбэлээр нураацсан байгаа шүү дээ. Тэгээд тэр хүмүүс зургийг нь явуулахаар тэр зургийг ингэж хуучин зураасан Палмиртай харьцуулж хараад хааны үсийг сэргийх гэж байгаа. Тэгэхээр энэ бол одоо Варшавыг сэргэн босгосон одоо түүх бол дэлхийн бас одоо ЮНЕСКОгийн өв болсон Палмир хотын түүхэн туршлагыг болцох өвийн бас нэг юм суур одоо кейс одоо туршлага болж хөргөж байгаа юм байна гэдгийг бас дуртах хэрэгтэй. За ингээд одоо бас ялгаагүй Сирийн ард түмэн гэсэн одоо бид бүх ард түмнэрээ нийслээ одоо Палмирыг босгоно гэдэг урайт Варшавын урайтай адилхан урайтайгаар тухайн ажил руу шуудран орсон байна. За Сирийн засгийн газар одоо Иран зөвлөлт одоо Оросын албаны улсын тусламжтайгаар 2017 онд одоо Палмирыг 3 сард эргүүлж авсан байт юм байна. За ингээд дахиад нэг дүгнэн хэлэхэд Варшав хотыг сэргэн босгоход нэгэн зураачийн бүтээл гол удирдамж болж өгсөн гэдгийг дурдах хэрэгтэй. Ингээд Белоттогийн нарийн одоо чимхлүүрээр баримтжуулсан зургууд байгааг бол өнөөгийн Варшавын төрх тис өөр байх байсан бол маш тодорхой шүү дээ. Яг үнэ хэлмээр. За ястах баярлалаа. Одоо нөгөө хотод нөгөө сүүлд нэмэгдсэн хотын захуутаар баригдсан барилгууд нэг л тийм хүүтэн хөндий ийм байсан гэдгсэн шүү дээ. Энэ зургууд байгаагүй бол яг тэр чигээрээ Варшав бол тийм хүүтэн хөндий танихгүй тийм хот болох байсан байна. Би одоо хотуудыг шөмжлөх дургу. Яг бодит дээр нь ярих туртай. Жишээлбэл ингээд дайнд ингээд сүйдсэн хотууд дахиж босохдоо юм хүүтэн, цементэн юм байдаг байхгүй. Сеул бол одоо бас яг тэгсэн хот шүү дээ. Тэгээ одоо Сеулийн ингээд босгосон барилгууд нь одоо нийтээр нь хуучин хот бот бараг шахны хідэн хааны одоо эзэн хааны ордмордоос босд нь бол шинээр босохтой аюух саарл барилгууд ихтэйдэг орч үе. Тэгэхээр Сеул очороо жоох юм хүүтэн мэдэрдэг. Яа тийм бол одоо түргэн хугацаанд гялс үйл ажиллагаа хотоо жигдрүүлэхийн тулд ингээд хуучин хот нь гэдэг нь зүгээр нэг одоо тэр солонгосын дайны үеэр бол зүгээр юм нэг давхар байшин голдуул байсан гэсэн үг. Тэр нь их онцлогтойсэн маш таагүй. Яг би бас энэ одоо нэвтрүүлгийн цаг маань өнгөрөөд байгаа ч гэсэн бас нэг юм хэлмээр байна. Би нэг бүр хууч одоо бага насны миний бага нас их гоё өнгөрөөд тэр насаа өнгөрүүлсэн дурсамжаа үзэх гээд яг амьдарч исэн газар руу очихгүй юу би. Тэгсэн чинь тэр газар маань болохоор надад хамгийн их дурсамж өгдөг юм хашааны банзны хэсэг байсан байхгүй ингээд шатцсан. Тэр хэсэг надад их чухал байсан чи тэр банзан солигдсон байсан чинь надад өөр газар ирсэн юм шиг мэдэрсэн. Тэрний эмгний бодлыг би одоо л яг бодлоо. Бараг дараад байгаа штэ гэж бодсноо. Нэрээ тэр банз байхгүй хат надад өөр газар шиг санагдсан штэ. Хүн ингээд нөө сэтгэлийн амтан байхгүй. Одоо ч би үргэлж багада өссөн газар очихоор ямар ч тохиолдолд энд нь тийм байсан, энд нь юмсгээд сэтгэл амир хөдөлдөг. Жишээлбэл миний одоо төрсэн одоо манай өвөө эмигийн байшин бол одоо энэ Эрдэнэс Монголынхан одоо офис хийцэн одоо засгийн газрын ордны хотын захиргааны залгаа хоёр давхар байшин байхгүй. Тэгээ би бүр тэр шатаар нөхсөөд ороод бүр тэр Эрдэнэс Монголын нэг захирлаа нууцхад дэд захирал байсан санаж. Тэгээ таны энэ өрөө манай угаалгын өрөө байсан шүү дээ. Галтугаа байсан шүү гэж хэлсэн байхгүй. Тийм сонь тий. За маш гоё түүхийг ярьж өгсөн. За бас л биднэрт сурвалжтай мэдвэштэй жишээ авууштай юмнууд ингээл гарсаар л байна. Хотын түүх нэвтрүүлгийн хамгийн гоё нь тийм байдаг. Ялангуяа юм нөгөө нэлийн хэцүү байдалд ороод буцаас иргэсэн хотуудын хамгийн том хүчин нэгдэл байгаад байна тий.
За маш их баярлалаа. Шинжлэх ухаан танин мэдхүү одон өндөр суваг үзэг сонсогчид та бүхэндээ хотын түүх нэвтрүүлгээ хүргэлээ. За өнөөдрийн нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар үрждэг сар 27 хадгалын урайтай худалдаа хөгжлийн банк, за өдөр бүр шинэ урайтай түлээшүүн маань хамтран ажиллалаа. Студид Амар санаа Цэнгэл хоёр нар ажиллалаа. За дараагийн нэвтрүүлгээр дахин уулзтлаа. Тэр баяртай. За баярлалаа. Баярлалаа. Нэвтрүүлгийг хүлээн авсан Нарны аймгийн монголчуудад баярлалаа. Одон өндөр суваг энэ мэтлэн танин мэдхүн 1000 хөтөлбөрийг 2025 оны 7 сарын 1 хүртэл та бүхэнд хүргэх юм. Их хэлээрээ шинжлэх ухаан танин мэдхүг түгээхийн үйлсэд та нэгтгэх хүсвэл бидэнд танд өгөх боломжтой. Нэг нэвтрүүлгийг 100 төгрөгөөр буюу 1000 нэвтрүүлгийг 100,000 төгрөгөөр үнэлээд та биднийг дэмжээрэй. Жилдээ ганцхан удаа 100,000 төгрөгөөр дэмжснээр шинжлэх ухаан танин мэдхүйг түгээх энэ үйл хэрэг таны оролцоотойгоор амжилттай үргэлжлэх юм а. Зандан хүү миний нэр дээрх голомт банкны данс байгаа. 30 15 15 1942 30 15 15 1942. Та 100,000 төгрөгөөр шилжүүлэхдээ гүйлгээний утга дээр нь өөрийн нэр болон утасны дугаараа заавал бичээрэй. 100,000 төгрөг хандвалснаар одон өндөр сувгийн алтан гишүүн болох юм. Шинжлэх ухаан танин мэдхгүй Монголд ялах болтугай.